Арамын төгөр үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн шинэ 7-гийн даваа гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн өвчин анхаарлаанд болно уу? Дөрвөн суманд ах үйлчилгээ хөгжүүлэх хөтөлбөр хэрэгжинэ. Багийн иргэдийн нийтийн хурлын дараанаар сумын 90 жилийн оронд хүрээнд хийх ажлын төлөвлөгөөг хэрэгжүүлээ. Тэгээс нэг насны хүүхдийн өршлөл ирс нэмэгджээ. Баруун Түрүүн суманд цанхүү 2017 тэмцээн явагдаж өндөрлөө. Next Electronics сар шиний урамшуулт худалдаа зарлаж эхэллээ. Эдгээр уламжлалт мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаанд болно. Ах үйлчилгээ хөгжүүлэх хөтөлбөр манай аймгийн дөрвөн суманд хэрэгжих гэж байгаа холбоотойгоор сумын ах үйлчилгээ явуулах иргэдэд хөтөлбөрийн хэлтсээс сурвалтыг зохион байгууллаа. Засгийн газрын 2014 оны 8-р сарын 28-ны 279-р тогтоолоор ах үйлчилгээний салбарыг хөгжүүлэх хөтөлбөрийг батлсан манай улсын аж үйлдвэрийн тулгын чуудаг тавилцж, хүн амын ажил эрхлэлт, өрхийн орлогын их үсэр болж ирсэн ах үйлчилгээний салбар зах зээлийн шилжилтээс хойш ихээхэн залгарсан. Хувьд бүрэн шилжсэн энэ салбар зах зээлийн нэрлэлтийг дагах хөгжиж байгаа ч хөдөө орон нутагт төрийн нэмжлэгээр ахын хөтөлбөр хэрэгжүүлэхээр шийдвэрсэн байна. Ахын үйлчилгээний салбарыг хөгжүүлэх хөтөлбөрийн үр дүнд хөдөө орон нутгийн иргэдийн таатай амьдрах боломжийг бүрдүүлэхэд шаарлалтаа үйлчлэгийг үзүүлэх, ажлын байр нэмэгдэж шилжилт хөдөлгөөн саарч, иргэд бүртгэлтэй, баталгаатай, хариуцлагатай албан хөтөлбөр эрхлэх зэрэг олон давуу тал бий болох юм. Тиймээс манай аймгийн хамгийн их хүн ам төвлөрсөн сум болох Наранбулаг, Зуянгов, Зүүнхангай, Өндөр Хангай суманд үх хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр болоод байгаа юм. Эхний ээлжийн эдгээр хөтөлбөр хэрэгжих сумд тоног төхөөрөмж нийлүүлэгдэх юм байна. За, Монгол Улсын Засгийн газрын 2014 оны 279-р тушаал тогтоолоор батлагдсан ах үйлчилгээ хөгжүүлэх хөтөлбөрийн хүрээнд манай аймгаас 4 сум сонгогдсон байгаа. Наранбулаг, Зүүнгов, Зүүнхангай, Өндөр Хангай гэдэг сумууд бол сонгогдод байгаа. Энэ хөтөлбөрийн хүрээнд хөтөлбөр яаж хэрэгжих вэ гэхээр хөтөлбөрийн сайдын А221-р тушаал гарсан байгаа. Энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх, зохион байгуулах, хяналт авах журмыг бол батлсан юм тушаал гарсан байгаа. Энэ тушаалын хэрэгжилтийн хүрээнд бол манай одоо манай хөтөлбөрийн хэлтсдэр сумуудаас тоног төхөөрөмжийн гэрээнд хамрагдах, одоо энэ үйлчлэгийн хамрагдах иргэд ирсэн мэрэгжлийн сургалтанд бол хамрагдаж байна. Хамрагдах гэдэг эхэлж байна. Энэ мэрэгжлийн сургалтанд яаж явах вэ гэхээр манай аймагт үйлдвэрлэл үйлчлэгээний холбоо гэж байгаа аймгийн тэрний одоо сургагч багш нар за гэрэл зураг, шулуун айдал, гутал засвар, өсчин гоо сайхан, гэр ахуйн цахилгаан хэрэгслийн засвар, тоног төхөөрөмж, мужааны тоног төхөөрөмж гэсэн энэ 6 чиглэлийн үйлчлэгт хамрагдах иргэдэг бол сургах үйл ажиллагаа манай дээр явагдах гэж байна. Одоо энэ сургалтыг мэрэгжлийн холбоо, манай аймгийн үйлдвэрлэл үйлчлэгийн холбоо бол зохион байгуулна явуулна. 30-30 энэ сарын 31-нд бол нэгдсэн үйлдвэрлэл үйлчлэгийн холбооны нэгдсэн холбооны алтан гай ерөнхийлөгч ирж нэгдсэн шалгалтыг бол авч энэ хүмүүст бол сертификат гаргах юм аа. Наранбулаг сумдаар болохоор 20 сая төгрөгийн тоног төхөөрөмж, нөгөө 3 сум дээр 15 сая төгрөгийн тоног төхөөрөмж ирж байгаа. Энэ тоног төхөөрөмжийг бол үйлчлэгийн эрхлэгчид яаж одоо ашиглуулах вэ гэхээр сум хөгжүүлэх сангийн журмаар 3 жилийн хугацаатаа тэр 3 жилийн хугацаанд хүн бол бас сум хөгжүүлэх сангийнхаа журмаар явуудах юм. Тэгээ 3 жилийн хугацаанд бол төлөгдөж дуусна. Энэ хүмүүс нь болохоор яг орон нутгийн засаг захиргаа энэ ах үйлчилгээ эрхлэгчдийг одоо зориултын байраар хангах ажлыг бол хийж байгаа. Одоо жишээ нь Наранбулаг, Зүүнгов сумууд бол ах хуучин тамгын газрын байрыг бол засварлаад тэндээ ах үйлчилгээ эрхлэгчтэй бол байршуулж иргэд нэг дороос ах үйлчилгээний одоо нэг үйлчилгээ авах тийм нэг цэгээс авах боломжийг бол бүрдүүлж байгаа. Манай бүхэн үйлчдийн холбоо нь хөтөлбөрийн хилцтэй хамтран ах үйлчилгээний мэрэгчлэлтэй ажилтан бэлтгэх хөтөлбөрийн хүрээнд 4 сумын 28 суралцагчдыг хамруулна. Өнөөдөр одоо ах үйлчилгээний мэрэгчлэлтэй ажилтан бэлтгэх одоо хөтөлбөрийг эхлүүлж байна. Энэ хүрээнд манай холбооноос өндөр мэрэгжлийн ур чадвартай 6 багшийг суралцуулна. Энэ хөтөлбөрт одоо багшлах багшаар ажиллаж байгаа. Засгийн газрын 2012-16 оны үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан сумдад дэд бүтээц барьж ахын үйлчлэгийн цогцлбор төвөд байгуулах, иргэд таатай амьдрах боломж үүсгэх шаардлагатай ахын үйлчлэгийг ойртуулах зорилтын хүрээнд дээр хөтөлбөрийг хэрэгжүүлэх бөгөөд орон нутгийн санал санаачлах дээр үндэслэн хэрэгжихэм. Орон нутагт ахын үйлчлэгийн эрхлэгчид зээлийн барьцаан тавих, үйл хөдлөл хөрөнгөгөөс үйлчлэгийг өргөжүүлэх болцоо хомс. Ийм байдлыг шалтгаалan ажлын үйлчлэгийн эрхлэгчдийн 90% нь түрээсийн болон стандарт шаардлагатай анхгүй байранд ажиллаж ажлуудна нийгмийн халамжтай хатуулт хамруулах сонирхолтой хэвээр байгаа юм а. 18 салбар
Багийн засаг дарга нар болон иргэдийн нийтийн хурлын дарга нар өнөөдөр хуралдаж иргэдийн нийтийн хурлыг үр дүндээ явуулах аймаг сумын 90 жилийн ой хүрээнд хийгдэх ажлын төлөвлөгөөг хэлэлцлээ. Өнөөдөр Улаанөм сумын засаг даргын хамгийн газар иргэдийн төлөөлөгчдийн хурал багийн засаг дарга нар иргэдийн нийтийн хурлын дарга нарын дунд уулзц цохио явууллаа. Энэхүү сургалтаар багийн иргэдийн нийтийн хурлын тухайг гаргахаас гадна хэрхэн үр дүндээ явуулах талаар хэлсэн байна. Багийн иргэдийн нийтийн хурлыг зарлаад ирэх хүмүүс цөөнд төдийлөн үр дүнгээ өгдөггүй нууц шээ. Энэ хуралд ирдэх хитгэн настайчуд ирж харагддаг. Төрийн байгууллагын ажилтны албан агчид залуус энэ хуралд орж санал бодол илэрхийлэхэн ховор байдаг. Тиймээс энэ хурлыг үр дүндээ олон хүмүүсийг хамруулах талаар хэлсэн. Мөн аймаг сумын 90 жил яваа болох гэж байгаатай холбоотойгоор аймаг орон нутаг болоод багт ямар ажлууд хийгдэх, хүмүүсийг энэ ажилд ямар хэлбэрээр хамруулж ажиллах талаар санал бодлоо солилцсон байна. За энэ жилөө Улс аймгийн болгосон 90 жилөө Улаанөм сум үүсэн байгуулагдсан 90 жилийн түүхт ойнод болж байгаа. Энэ ойг тохиолдуулна багийн иргэд нийтийн хурлын дарга тэргүүлэгчдийн өнөөдөр бас цуглуулж уулзаад сумын засаг даргын хамгийн газар иргэдийн төлөөлөгчдийн хурлаас мөн аймгаас 2015 онд аймагт суманд багт юу хийгдэх вэ гэдэг талаар бас ярилцж байна. Энэ хилэлцүүлэгт маань багийн эрдний төв урлын дарга тэргүүлэгчд оролцож байгаа. За өнөөдөр хилэлцүүлгээс хамгийн гол нь баг дээр 90 жилийн хойтой холбогдуулна зохион байгуулах ажлын талаар тэргүүлэгчд маань санаачлал гаргаж энэ ажлуудыг бас ажил хэрэг болох тал дээр сум орон нутгаас яаж дэмжиж оролцох вэ гэдэг тал дээр бас санал бодлоо солилцож байгаа. За мөн энэ 7 өнөгт сумын иргэн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдэр багийн иргэд нийтийн хурлын тов тогтоож зарлагдана. Энэ товыг бас тогтоохтой холбогдуулна багийн иргэд нийтийн хурлын дарга тэргүүлэгчдээс бас сандыг нь авч байна. Яаж иргэдийн идэвхтэй оролцох болох вэ? Багийн иргэд нийтийн хурлыг яаж зохион байгуулах вэ? Хэсэгчлэн зохион байгуулах вэ? Яаж хаана хэсэгчлэн зохион байгуулах вэ гэдэг талаар бас санал солилцож байна. Ингээд Улаанөм сум маань 2015 онд түүхт ойгоо өгтөж бас олон ажлуудыг хийх учраас бас шинэ оны эхэн дээр бас нэлийн эрчтэй ажиллах хэрэгж төлөвлөд явж байна. Багийн иргэдийн нийтийн хурал бол иргэдийн дуу хоолойгоо төрийн түшээд аймгийн удирдлагуудад хүргэх хамгийн анхны шатны нэгж гэж хэлж олно. Тус хурал 2-3 өдрийн өмнө хэвлэл мэдээлэлээр зарлагдагч иргэд төдийлний хуралд идэвхтэ оролцдоггүй. Тиймээс утгахгүй зарлагдах багийн иргэдийн нийтийн хуралдаа идэвхтэ хамрагдахыг уриалж байна. Азад дураг гэдэг. Азад дураг гэдэг өвөл малтах аргагүй. Бүх жидгийн эдгээр нийт 22 шалтгаан. Нэг цэмлэг хүүхдийн тасгийн ачаалал буурахгүй тэгээс нэг насны хүүхэд ханиад хатгаа тусаж ирэх нь хэджээ. Тиймээс нэг цэмлэг хүүхдийн эмчнэр дараах сэрэмжлүүлгийг хүргэж байна. Өнгөрсөн 7 өдөрт хүүхдийн өвчлөл буурсан гэх мэдээллийг нэгдсэн эмнэлгийн удирдлагын зүгээс өгсөн ч яг газар дээрээ байдал хүндхэн байдалтай байгааг хүүхдийн засгийн нэг эмчнэр мэдээлж байна. Өнөөдрийн байдлаар хүүхдийн засагт 0-1 насны 41, 2-3 насны 17, 1 сар хүртэлх насны 9 хүүхэд хэвтэн нэмжлүүлж байна. Үүнээс харахад бага насны буюу 0-1 насны хүүхэд илүү өртөмтгий байгаа нь харагдаж байна. Нэгдсэн эмнэлгийн хүүхдийн засгийн нэг өрөөнд 2-3 хүүхэд хэвтэн нэмжлүүлэх ёстой ч одоогоор 6-7 хүүхэд хэвтэн нэмжлүүлж байна. Хэвтэн нэмжлүүлж байгаа хүүхдүүд ихэвчлэн ханиадаа бүрэн нэмжлүүлэхгүй гарч байгааг нь энэ хүүхдийн тасгийн нор хүний нөөцийн хүрэлцээ муугаас гэрээр эмчилгээг бичиж өгөөд гаргадаг байна. Үүнээс үүдэн ханиад татгаа нь хүндрээд ирэх тохиолдол олон байгааг эмчнэр хэлжсэн юм. Хэвтэж байгаа хүүхдүүдийг бол ихэнх нь бол дандаа Улаан гомын сумын өрхи хариат хүүхдүүд байгаа. Хөтөө сумаас бол Малчин сумаас 2 хүүхд, Сагил сумаас 2 хүүхд хэвтэж байна. Бусад нь бол дандаа Улаан гомын сумын хүүхдүүд байгаа. Сүүлийн үед бол одоо томоогийн дэгдэл гайгүй болж байна гэж байгаа боловч яг газар дээр бол гайгүй болоогүй байгаа. Ялангуяа бага насны хүүхдүүд бол маш их өвчлөж байна. Бүр өвчлөхдөө маш күн байдлаар орж ирж байгаа. Тийм учраас бол их эцэгүүд бол бага насны хүүхдэд нэлээ их анхаарал тавьмаар санагдаж байна. Ялангуяа одоо хүүхд танайгаад ирсэн тохиолдолд бол хүүхдээ ихний ээлжинд хүндрүүлэхгүйгээр өрхийнхээ эмчэд үзүүлж өрхийнхээ эмчийн зөвлөгөөнөөр тохирсон юм их одоо тохирсон цаг хугацаанд нь
хэрэгтэй. Тэгээ өгөөс болоод одоо аптек дээрээс ийм дураараа юм авч өгч хүүхдээ ханиадыг өгдрүүлж хөндрүүлж манад хүнд байдалтайгаар орж ирж байгаа олон хүүхдэд байгаа юм аа. За хоёрдугаар их хэсгийн нь одоо халамж үйлчлэгээ гэдэг нь бас жаахан хайм дутуу байна уу гэж би бодож байна. Ягаад гэвэл ханиад авсан хүүхдээ тэгээл орхичдаг. Өөрсдөө ажиллах хийхэд бол аль нэг одоо их чахт нь чаруулдаг ч юм уу гэр орондоо тэгэл орчихсон. Тэгээл тэр хөвгт мань өндөрч ирж байгаа нь бол манад их олон тохиолдолд одоо батлагдаж харагдаж байгаа маа. За хоёрдугаарт дараагийн нэг юунд дор бол хөвгтд ханаад ирсэн тохиолдолд аль болох одоо чанартай хоол унд хийчих тий. Чицэрхний шүүсөх одоо витамин С бас өндөр дозор ингэ одоо гарын дорх юм материалуудыг бас сайн ашиглаж хүүхдэд хоолж яхих бол эцэгс их эцгүүдэд зөвлөж байна. Гин ханаад зүгээрээ жаал ханаас шин. Ханаа бол тэгээ шин ханаач хонол өглөө өрхийн эмчтэй ачуулсад тэгсэн чи эрдэнгийн гэрэлд харуулаа тэгээд хөвтүүлсэн бичиг хийж өгсөн. Тэгээд сартай байдаг. Бодо 3 сар өнгөрч. Эхний сар 1 сартайд бол эргэж ирдэгсэн. Тэгээд 1 сараас хойш нөө вакцин хийлгээд өөрсдөө очиж үзүүлдэг. Өөрсдөө л очиж үзүүлж, ханихаар нь очиж үзүүлээд им им бичүүлж байгаа бол. Тэгээ энэ ханихаар нь шууд хатгаа авцсан байна, хөвтгэхэд сая үзүүлэгдсэн. Тэгээ ирж хөвтөд өгнө уулцсан юмсэн. Тэгээ өчтөрөөс хагасанаас хойш ингээд бөөлж ядна. Хордох нь юунд ороод. Тэгээ жижиг юм чинь үчээ зүгээр зүгээр ханиад нь гадагшилж байгаа бөөлж чинь гэдгсэн байхгүй. Тэгээд ур чүнжээ халуураад 38, 39 хүрээдээ өрхийн эмчтэй шууд танилцчихсан. Ошин шууд ханихаар нь өрхийн эмчтэй очисан баг. Урд нь амлтраар бас үзүүлсэн л. Тэгэд им им бичиж өгöd гэрээр тэгэл им уугаад гайгуулчихсан баггүй. Тэг энэ удаа шууд хөвтгэхэд нөгөө эрдэнтэнд хараад шууд хөвтгсэн бичиг хийчихсэн. Өрхийн эмчлэг одоо эхний нэг хоёр сартаад бол тогтмол ирдэг байсан. Тэгээ тэрнээс хойш бол одоо томрохоор нь бол ирдэггүй шүү дэрэс. Өвдөнгөт өрхийн эмч танилцчихсан. Тхиймд хандаж үтсэн. Нөгөө вакцинтай хугацаанд л бол очиж үзүүлнэ л харагдаж байна л та. Тэрээс биш гэрээр өрнө ирж үтсэн нь ярилгсан юм байдаг шүү дээ. Үрхэн юм шүү дээ. Үрхэн ч хэдөөдэй. Хүүхдийн өвчлөл гэлтгүй хүн ямар нэгэн өвчин туссан тохиолдолд шууд л анхан шатны эмнэлэгт хандах хэрэгтэй болдгоо. Иргэд өвдөнгүүтэй төдөөлн өрхийн эрүүл мэндийн төвдө ханддаггүй. Энэ нэг талаар иргэдийн буруу методолж өрхийн эрүүл мэндийн төвийн эмч мэрэгчлүүдэд итгэх итгэл сул байгааг нотлоаруулж байгаа юм. Бидний сурвалжлах хийгээд эцэгчүүдтэй уулзахад дөнгөж төрсөн нэрэг иргэдэггүй гэх гомдлогч ярьж байлаа. Нэг үе бодвол өрхийн эрүүл мэндийн төвөд унах хунаатай иргэдэд хурцүүлэх бүрэн боломжтой болсон. Гэвч эрүүл мэндийн төвийн үйлчлэгээ сул байгаад хүмүүс шүмжилтэй амцсаар байна. Өрхийн эрүүл мэндийн төвүүдэд эрүүл мэндийн газар хяналтаа чангадах нь ажилвал нэгцэн эмнэлэг нэчаалал буурах боломжтой гэмч мэрэгчлүүд хэлж байлаа. Эргүү гэж асуулаа. Дахиад чи эргээгүй хэлээ. Дахиад сумих хэлээ. Дахиад чи нандыг жилж байгаа. Баруун Түрэн сумын 1-р сарын 16-наас 17-ны өдрүүдэд цанахуу 2015 сүрийн аймгийн авраг шалруулах тэмцээнийг зохион байгууллаа. Тус тэмцээнд багийн дүнгаар 100 гусам тэргүүн байр гэжилсэн байна. Цанахуу 2015 өсвөр үеийн аймгийн авраг шалруулах тэмцээн Баруун Түрэн сумд өнгөрсөн амралтын өдрүүдэд болж өнгөрлөө. Энэ жилийн хувьд өмнөх жилүүдийнхээс өргөн хүрээнд явагдсан бөгөөд тэмцээн 3 насны ангиллаар зохион байгуулалт нь явагдлаа. Энэ жилийн хувьд өмнөх жилүүдийнхээс өргөн хүрээнд явагдсан бөгөөд тэмцээн 3 насны ангиллаар явагдсан байна. Тэмцээнд багийн дүнгаар 1-р байрыг идэрхүү дасгалж уулагчтай 100% сум эзэлсэн бол мөнх тулам дасгалж уулагчтай малчин сум 2-р байр мөнх 2 дасгалж уулагчтай баруун түрүүн сум 3-р байр нь тус тус шалгарсан байна. Next Electronics сар шинийн урамшуулт худалдаагаа зарлаж эхэллээ. Уусчуудаа бүхэндээ зориулсан TCL брендийн зурагтандаа хямдрал үзүүлж зах зээлийн үнээс хямдунаар худалд нь авах боломжийг олгож байна. Next Electronics-ийн хамт олноос Увс аймгийн ард иргэдтэй сар шинийн баярыг өгтөн урамшууллалт бэлгтэй баталгаагаа зарлалаа. Эрхэмсэг гэрээцэгтээ эздэд зориулсан TCL брендийн зурагтыг зах зээлийн үнээс хямдунаар худалд нь авахын зэрэгцээ бөөм билгүүд агалтдах гинэ. Мөн гэрээний нэгдэхтэй нарт зориулсан Hyper-иш хөргөгчийг худалдаж эхэллээ. Энэхүү хөргөгчийн давуу тал нь цантаж мөс тогтцдгүй, бактери мөөгөнцөр тоосонцрыг хамгаалтай, үнэр дарагчтай өөрийгөө автоматар оншилдаг давуу талтай гэж байна. Нийт уусчудаа энэ өдрийн мэндийг дэвшүүлээ. Next Electronics сар шинийн нийлж дурамшуулт худалдаагаа зарлалаа.
бүх бараа бэлгэдэх урамшуулалтаа болсон байгаа. Жишээ нь та дэлхийн тэргүүлэгч ТИСЭ хэлбэрийн 40 инчийн смарт зурагтыг сая 100 мянгаас өрдөө 999,900-аар авах боломжтой бөгөөд дээр нь тоосны мангас бэлгэнд байгаа. Ингэснээр та смарт зурагтыг өрдөө 800 мянгаар авчин гэсэн үг юм аа. Өөр хөргөгч угаалгын машин зэрэг бусад бүх бараандаа онцгой хямдрал урамшуул зарласан байгаа. Та бүхэн өргөнөр ирж үйлчлүүлээрэ. 2014 оны Samsung брендийн шин загварын хөргөгч ирсэн байгаа. Энэ хөргөгчний давуу тал нь гэвэл нэгдүгээр тийм метал гадаргуутай болсон. Хоёрдугаарт гэх юм бол сайжруулсан шилэн тавиуртай тавиуруд нь буцаад ихэгдэн ингэснээр өндөр шилтэй юм тавихуд ямар ч төвөггүй болсон байгаамаа. Хоёрдугаарт гэвэл нөөх брэст цантахгүй мультиплоо буюу олон урсгалт системээр хөргөснөөр маш хурдтай бүтээгдэхүүнийг хөргөх тийм давуу талтай юм аа. Энэ хөргөгч өрдөө сая 800 мянгаас сая 599 мянга болж хямдраад байгаа. Бэлгэнд нь тоос сурагч, пич, air condition, 100 мянган төгрөгийн эрхийн бичиг зэрэг маш олон төрлийн бэлгнээс сонголт хийгээд авах боломжтой юм аа. LG брендийн 2014 оны бүх загварын бүр автомат угаалгын машинууд ирсэн байгаа. Энэ LG брэнд угаалгын машинуудын давуу тал нь гэвэл нэгдүгээрт хувцас жигэн жугаадаг, энэ ямар давуу талтай гэвэл хэдэн килограмм угааж байгаа гэдгээс хамаарна. Усны зарцуулт, цахилгаан зарцуулт зэрэг бүх зүйл нь автоматар тохирдог байгаа. Хоёр дахь давуу тал нь гэх юм бол угаах хувцастаа 6 төрлийн хөдөлгөөн хийж угаадаг. Гурав дахь давуу тал нь гэвэл барбон дээрээ шууд мотортой болсноор, шууд хөдөлгчтэй мотортой болсноор дуу чимээ хамгийн бага та ердөө унтлагын өрөөнч бараг угаалгын машинд байршуулах боломжтой. Олсчуу та бүхэн шинэ үетэй хөлнийлүүлэн хамгийн сүүлийн үеийн гэр ахуйн цахилгаан хэрэгслүүдийг хотын нүнээр авч гэртээ гэрэл гэгээ баяр дээрээ баяр нэмхийг тус салбар дэлгүүрийн хамт олноос өрөлдж байна. Хэсэг цаан реклам сурталчилгааны дараа бизнес мэдээлэл хөтөлбөр хөгжлийг хүлээвч өснө.